Тий. Гацаагаараас энэ бол. Тэгээд буруу яваад байна. Амьтан ч очиж ирэхээр байж. Сүүлийнх дээрээс эргүүцээр галгамлаа да. Рааса минь. Аа, за. Циркээр яхаа. Цирк ээ. За. Циркийн хаана нэ? Цирк дээр л зогсно. Цирк дээр зогсоод болох уу? За. За, та хоёр өнөөдөр манай Монгол жолооч гээд пээж уулзсан машин суусан байна. За, энэ пээж уулзсан машин суусан хүн яах вэ гэхээр очих газараа үнэгүй хүргүүлнэ. Оо. Тий. Хоёр болоо гэж. Болж гинөө. За. За, дээрэс нэг асуулт хариултын тийм юмд оролцоод мөнгө хожино. Оо, за. За, үнэгүй хүргүүл, дээрэс нь мөнгө хожино. Болж гинөө. Болж шин. За. За, тэгээд очих хугацаа сэдвээ туугна. За. За, тэгээд сэдвэн дотроосоо ингээд нүгд өгж хариулах уу те. Тэгээ ингээд за та хоёр бол одоо хоёулаа суусан учраас бас давуу талтай байна. За, энэ дотор бол одоо та хоёрын сэдэв байгаа. За, та хоёрын сэдвийн өнөөдөр хариултын шагналын мөнгийг бол энэ Tech Vision гэдэг компани автомашины хар хайрцаг оруулж ирдэг ийм компани байна. Одоо та хоёрын бичлэгийг хийж байна хар хайрцгаар. За, энэ компани одоо та хоёрын хожтын мөнгийг өгнө. За, болж гинөө. За. За, тэгээд энэ компани бол одоо нислэг машины хурдаар яд Плазагийн 2 давхарт 18 тоотой байдаг. За, энэ Tech Vision гэдэг. За, ингээд ер нь ойлгомжтой юу? Ойлгомжтой. За, бүх юм ойлгомжтой тийм ээ. За. За, энэ сургууль ээжтэй сургууль юм. Нэг нэгийг авах шүү дээ. За, нэгийг аваад буцаагаад энэ юу руу нэ. За, ингээд яваад байна да. За, юу гэж байна? Хот гэдэг. Хот. За, одоо хотыг бол мэдэхгүй хүн бол өөрийнхөө мэддэг таван хотыг хэлсэн дээ. Өөрийнхөө мэддэг таван жишээ хот. Монголын уу? Хамаагүй. Хамаагүй. Хотын хувьд бол Монгол бол одоо хот цөөхөн улс тийм. За, Парис, Токио, за Лос Анжелес. Лос Анжелес, Оклахома. Оклахома, Чикаго. За, ингээд тав болов. За. За, ингээд За, асуултаа ийшээ хийсэн үү? Зурш ийшээ хариулт. За. За, ингээд за дараагийнхаа асуултыг. За, одоо энэ дугаар. За. За, ингээд яваад байна. Ойлгомжтой байна. Улс улс ойж. За, улс таван ширхэг улс хэлнэ. За, Бразил. Бразил. За, одоо Бразил хийж. Бразил, Америк. За, Колумб. Колумб, Австрали. Австрали, Америк. Америк. За, ингээд тав болов. За, тав. За, за. За, энэ За. Компани. За, компани таван ширхэг компани нэр хэлсэн дээ. Дэлхийн тий. Хамаагүй юу. Ер нь Монголын хэлсэн дээр байна. Наадах чинь гадаад Монгол гэж байхгүй бол бас. За, эхнийх нь бол энерги. За, энерги гэсэн. Кофе. Ямар юм? Кофе. А, гоё. Мөн үү? За, гоё. Ханта. Макс. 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 За, Тэгээд эхлэл. эхлэл бол. Хамгийн эхнийх юм бэ? Кофе. Кофе болсон. Энерги ресурс. Энерги ресурс, кофе, эхлэл, нэг нь Римакс гэсэн тийм. За, одоо нэг компани. Моби тэрэг. Mobicom. Mobicom. За, Mobicom. За. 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 За, одоо тоглоно. Та хоёрын амархан асуулт байна. <laughs> Аа? Гацаахаас энэ. За, амьтны зүс яа. Юу? Амьтны зүс. Зүс. За, одоо амьтнуудын чинь янз бүрийн зүсээр хэлдэг шүү дээ. Тэрний одоо ямар зүс вэ? За, морины зүс ярих вэ? Ямар одоо ямар тийм зүстэй амьтан гэдэг ингээд ярьдаг шүү дээ. Мор. Ёр бор. За, за бодъё. За, аваад байгаа. Эхнээс нь юу гэлээ? Явсан уу? Яваагүй юу? Яваа. Яваагүй юу? За. Одоо зүсэн дээр бол өнгийн бол яриг. Галаг бор халтар балтар гэж яриад байсан. Байгаа маа. За, тэгээ одоо хэлээч. Албан хэлж гинүү хэлэхгүй байна уу? Хоорондоо зөвшөлдөж гинүү. Зөвшөлдөж. За, зөвшөлдөж гинүү. За, тэгээ нэг таван нэр дээр тогтоох тэгвэл. Бор. Таван нэр дээр бор. За, за борыг аваа. За, дараагийнх. Цагаан. Цагаан. Бүрэн бор. Бүрэн бор гэж ярихгүй. Бүрэн бор гэж ярихгүй. Бор цагаан хоёр авсан уу? За, бор цагаан. Бор цагаан хоёр. Зүгээр хүрэн. А? Зүгээр хүрэн. Хүрэн. За, болж байна. За бор. Бор цагаан хүрэн. За, бор цагаан хүрэн. Бороо. Саарал. Саарал. За, бор цагаан хүрэн саарал. За, дөрөв. Бор цагаан хүрэн саарал тийм ээ. Бор цагаан хүрэн саарал. Амьтны зүс юм чинь халтар малтар яриад. Халтар. За. За, тав болсон уу? За, хэлсэн. За, ингэж юм. За, болсон. За. Эвгэгч шүү. Аа? Эвгэгч шүү. Эвгэгч юм. Эвгүй асуудал байгаа ганц нэг. Гэхдээ ер нь ихэнх нь амархан асуудал болж байна. Аягүй шүү дээ. Бас амьтны. За, амьтны нас. За, та хоёр ер нь амьтан дээр буугаад байна да. Амьтны нас гэсэн үү? За, амьтны нас. Амьтантай нийлүүлдэг нас. За, зүгээр л амьтны нас юм. Нас бас. За, зөрсөлдөхөө хоорондоо. За, хоёр хүн зогсоо учраас одоо хоорондоо сайн зөрсөлдөх хэрэгтэй байна. За, тийм настай. Тэр чинь гэхдээ юу шүү дээ. Тийм амьтны одоо тэдэн настай хэгнэ гэж ингэ хэлж байгаа байхгүй. Тийм ээ? Одоо жишээ нь ийм амьтныг муурыг сайн арчлаа. Нэг настайг нь тэгнэ, хоёр настайг нь тэгнэ гэх юм. За, одоо жишээлбэл ингэж штэ. За, нэг настайг нь муужгай. Ингээд явж штэ. За, муурны нэг настайг муужгай гинэ. За. За, одоо өшөө өөр ямар амьтны вэ? Аа, нохойны нэг настай. Нохойны нэг настай гөлөг гинэ. За. За, одоо нэг сартай чинь көлчгийг гинэ. Көлчгийг гинэ. Улагны одоо нэг сартай вагыг тийм ээ. За. Энэ бол тарваганы нэг сартай чинь үе. Тарваганы үгүй. Уян ч. Уян чинь өөр юм. Уян. Гурав хэлтэй. Гурав боцтой. Үхрийн нэг настай чинь тугал. Үхрийн нэг настай тугал гинэ. За. Биш дээшээ амьтан байхгүй нэг настай. Энэ одоо бараг зүгээр үр төлийн нэр болчихлоо одоо бараг. Тийм ээ. Насных биш. Үр төлийн нэр. үр төлийн нэр. Одоо явчихлаа та. Тэгээд буруу яваад байна. Одоо жишээ нь бол мунаг гинэ гээл. Морины чинь одоо хоёр настай юу гэх вэ? Ингээд бодоод тийм. Морины Морины хоёр настай чи юу гэдэг? Юу гэж хэлдэг вэ? Тэр чинь юу гэж хэлдэг? Үхрийн хоёр настай хоёр бол. За, болж штэ харин наад байхгүй. За, за дөрөв болсноо. Одоо нэг гэж. Одоо яг болж штэ. Одоо чиглэлээ болчихлоо шүү. Энэ хариулах хоёр. Одоо та хоёр дандаа үр төл нэрлээд. Эхний чинь насны багц байж. Эхний чинь одоо баг чинь 90 болоод. 90. Тэр нас барахгүй одоо насан туршийн бахыг ир гинэ гэдэг одоо тэмээний насан туршныг ах гинэ гэдэг чинь тэр шиг бас нас орж ирэхгүй байгаа юм шиг. Тийм ээ? Одоо та хоёр тэр юун дээр л ажилламаар байна? Морин дээрээ ч юм уу? Сүүл. Хэд гинэ? Гурван настай юу гоо? Гурван настай тийм юм тэгнэ. Ингээд болоо шүү. Гурван настай морийг чинь за юу гэж? Багаас нь тооцож байгаа. Тэр чинь дараа тэгж. Эхнийх нь юу гэдэг хоёр дахь нь юу гэдэг? Морь дээр уралддаг шүү дээ. Одоо наад наад. Хоёр уралдангуут юу гэдэг? Хоёр хоёр хоцтой. Одоо хүүхдүүд одоо морин дээр бол асуудалгүй гарч байна. Асуудал тэр. Аа. За жишээ нь хоныг юу гэх вэ? Дөнгөж төрсний гурав гэж байна. За тэгвэл дараа жил нь юу гэдэг вэ? Тийм юм авнаа гэдэг нэг хүмүүс яриад байсан. Тийм юм авнаа, тийм юм гэдэг. Санахгүй нөө? Толгойд орж ирдэг. Харин тэгдэг баг. Нэг эст яа нэгдэг лээ? Хоёр эст тэгнэ. Гурван эст тэгнэ. Гурав дөрөв хоёр дээр одоо үхрийн хоёр нас явж байдаг да. Чинь нэг амьтан амьтан хэлсэн сүүлийн асуулт чинь сүүлийн. За тийм нас Тийм тийм тийм. Нэг бол адуун дээр ажил таа. Адуун дээр ажиллаж. Адуун дээр ажилламаар байна нэгдүгээр. Хамгийн ойрхон нь бараг адуу шиг. Дөнгөж төрөнгүүт нь юу лээ? За нэг настай нунаг байж, хоёр настай нэг. За. Бага насаа. Хоёр настай адууг юу лээ? Арай чи энийг мэдэхгүй. Хоёр настай адуу мэдэхгүй. Адуунаас өөр юм болёо. Тэгэхээр чинь бодох гэдэг шүү дээ. Хамгийн ойрхон байгаа адуу. Уг нь хамгийн ойрхон хамгийн олон настай чинь бараг адуу болох гэдэг. За тэр дээр чинь ирлээ дээ. За одоо яа. Одоо биш дээ. Болчоор ямар тэр хийж. Харин тэр ажиллах бол тэр ажиллах биш. Бараг машины өмнө гараад босохоор бараг энэ юм. Самрын өмнө гарсан. Яг би юу сандраад байна. 50 50. Сандрах хэрэгтэй. Яахан 50 болоод. Нэг бодлыг та төвчмөр юм шиг. Нэг бодлыг одоо ийм юм мэдэхгүй болохоор нэг бүр өөрсдийн шахаж байгаад мэдүүлээд гаргаад ирсэн юм шиг гэж бодогдоод байна. Аа? Амьтан ч очиж ирэхээр байж. Одоо харин хэдий та хоёр хонь юм уу одоо тэр үхэр. Залуун дээр л ажиллах хэрэгтэй. Тэрэн дээр л тэр гурав дээр ингээд бодож байгаа. Цомны бэлтгэл. Бэлтгэл нь үр төл болчиход. Үр төл болчиход лээ. Амьтны үр төл. Энэ дотор ч бас амьтны үр төл гэдэг асуулт байгаа. Тэгэхээр тэр асуулт руугаа хандаж байна. За ингээд сүүлийнх дээр өстө эргүүцээр гаргалаа да. Байггүй юу, та хоёрыг илүү өчмээр байдаг. Ганц адуун дээр явчихгүй юу? Яахгүй. Яахгүй юу? Бууж өгч байгаа юм уу? За. За, тэгвэл баярлалаа. Баярлалаа. Хэдэн асуултанд хариулав? Дөрвөн асуултанд уу? 4000 төгрөг ажилласан уу? За яг болж тийм ээ. За 4000 боллоо. Үнэгүй хүрээд ирлээ. За баярлалаа. Амжилт хүсье. Уг мэдсэн байгаа та хоёр хариулж мэдээ байх шиг байгаа. За баярлалаа. Амжилт хүсье.